За 17 дугаар бодлого тий. 17. За бүх хэрэмг нь нэг журттай тетрадрыг багтаасан бөмбөрцгийн радиусыг олгоч. Бүх хэрэмг нь нэг журттай тетрадрыг багтаасан бөмбөрцгийн радиусыг бол. За ямар ч үсэн нэг юм бөмбөрцөг байгаа. За бөмбөрцөг дотор тетрадр багтсан байх ёстой. За тетрадрыг суурийг дайрсан автгаа бөмбөрцгийг зогтолсон гэж үзье. За энэ тетрадрын суур. За эндээс ийшээ тетрадрын орой энд байж ах ёстой гэж үзье. За тэгвэл тетрадрын нэг орой энд байж ах юм болох уу? Бөмбөрцөг дотор багтсан байгаа тетрадр учраас ингээд бүх хэрэнгүүд нь тасралтаа зураад байгаа маа. За одоо энэ оройг А, Б, С, за Б-ний дэгч. За бөмбөрцгийн төвийг О гэж үзье. За энэ суурийн тойргийн төвийг К гэж. Тэгэхээр А, К D гурвалжны одоо энд авчихсан. А К D гурвалжны. Өөрөөр хэлэх юм бол одоо манад энэ гурвалжин байна л да. Энэ гурвалж. Энэ гурвалжныг авчихсан гэдэг. За энэ гурвалжин бол ийм гурвалжин байх ёстой. Энд А, энд D, энд К. За энэ О цэг байгаа. Энээс дээш тэгвэл одоо энээс дээш бол нэг юм зүйл байгаа. Энд бөмбөрцгийн радиус R байгаа. А энэ бол нэг жирэмг өгөх тетрадр учраас энд нэг байгаа. За мөн ийшээ ингээ холбох юм бол энд R-тэй тэнцүү байна. А одоо эндээс нэг юм зүйл авчи. Яг энэ суурийн тойргийг зурх юм бол суурийн тойрогт багтсан гурвалжин маань ийм гурвалжин байгаа бол. Энд А, Б, С гурвалжин. За түүний талуудын урт нэг юм чинь энэний радиусыг олж болно. Радиус. За тэрийг R нөлгч. Зөв гурвалжныг багтаасан тойргийн радиус бол яг хөөхлөр зөв гурвалжны талыг язгуур дуурч хувааж болдог те. За энийг бол яг маш амархан пепкор бичиж ч юм уу гаргаад ирж болно. За ирмгийн урт нь нэгтэй тэнцүү учраас нэгийг хуваах язгуур дуурь өгсөн чинь энэ болчихно. Энэ бол К гэдэг АК. За АК нэгийг хуваах нь язгуур дуурь 3 урттай. За одоо эндээс энэ тэгшин сурвалж нь АКО гэсэн тэгшин сурвалжнаас пепкор очих юм бол ОК болчих болно. ОК тэнцүү язгуурын дор R квадратаас хасах нь энэний квадрат. За энэний квадрат маань нэгийг хуваах нь язгуур дор 3 болчихно. За нөгөө талаас ДК КД болчих. КД гэдэг бол юм гэсэн үг ээ. Энэ дээр R-ийг нэмнэ гэсэн үг. R квадрат хасах нь 3-1 дээр R-ийг нэмнэ гэсэн үг. За энэ бол КД. За нөгөө талаас энэ КД мэдэгдэж байгаа. Энэ нэгтэй тэнцүү энэ 3-1-ийг хуваах нь язгуур дуурь 3 тэнцүү юм чинь том гурвалжин дээр пепкор очиж. Том гурвалжин дээр пепкор очих юм бол ийм гэсэн үг байна л да. За КД-гийн квадрат гэдэг бол КД-гийн квадрат энэ шүү дээ. За КД-гийн квадрат гэхээр язгуур R квадрат хасах нь 3-1-ээс язгуур аваад нэмэх нь R. Энэний квадрат гэсэн үг. Энэний квадрат гэдэг бол за шууд энэ тэнцүү гэж авч. КД одоо би КД энэ том гурвалжны тэгшин сурвалжнаас пепкорын ярмч КД болоо. КД гэдэг бол язгуурын дор АД-гийн квадратаас хасах нь АК-гийн квадрат. А нэгийг хуваах нь 3 гэсэн юм байна. Өөрөөр хэлэх юм бол язгуурын дор 3-2 боллоо гэсэн. 3-2 боллоо. За эндээс одоо яах вэ гэхээр энийг ийшээ гаргачих. Тэгэхээр бол болох вэ гэхээр язгуурын дор
R квадрат хасах нь 3-1-ээс 1 гэдэг бол язгуур 3-2-оос хасах нь R гэсэн. За одоо эндээс R бол энэ тэгээс их үйтэнцүү байхсан гэж энэ тэнцэн. Тэгэхээр энэ тэгээс их үйтэнцүү гэдэг чинь юу гэсэн үг гэхээр язгуур 3-2-оос бага үйтэнцүү байх үед одоо квадрат хэрэгжүүлж болно нэ. Тэгэх юм бол юу болох вэ? R квадрат хасах нь 3-1. 90 арсал тэгштгэл бодож байгаа тийм. Тэнцүү энэ тэнцүү. За эндээс энэ ялгуурын квадратыг бодчих юм бол 3-2-оос хасах нь 2 язгуур 3-2 R нэмэх нь R квадрат гэж. За эндээс энэ R квадратууд устдлаа. За тэгэхээр одоо энэ 3-1 энд 3-2 байгаа ийш ирэхээр 1 болно. Тэгэхээр R энийг нөгөө тийш гаргачих. Энийг ийш гаргачих юм бол юу болох вэ? 2 язгуур 3-2-ыг үржих нь R тэнцүү энийг ийш гаргахаар 3-3 болоод 1 болчихно. За эндээс R-ыг олбол ийм болно гэж байна л да. R тэнцүү 2 язгуур 2-ны язгуур 3. За энийг хуваарийг 90 арснаас чөлөөлөх юм бол ингээ үржиж гэсэн үржиж хаваач гэсэн үг тийм. Тэгэхээр R тэнцүү за энэ 2 үржих 2 боллоо. Тэгээ 2-оор үржих шин 4-ний язгуур за энэ шууд язгуур 4 үржих юм бол 4-ний язгуур 6 гэж гарнаа. За эндээс бидний олох ёстой бөмбөрцгийн арай тусыг олчлоо. Тэгээ тестэн дээр маань зөв хариулт 4-ний язгуур 6 буюу И хариулт маань зөв болж таарч байгаа маань.